За намайг Төмөр Баатарын нар мандах гэдэг. Би одоо сахартай болоод 13 жил болж байгаа. Ер нь бол яг инсулиний хамаарлалтаа сахартай юм хүн байна. За инсулин тарьдаг. За тэгээ хоолны дэлгэм бариад өөрөө ерөөхдөө тархлааг дэмжиж 3 жил инсулин тарихгүйгээр завсарласан. Тэгээ одоо буцаад эргээд инсулиний тарьж эхэлсэн юм хүн байна. За би энэ усыг яг өнөөдөр 5 дахь хоногоо ууж байна. Тэгээ над дээр гарч байгаа бодит үр дүнгууд юу байна гэхээр ер нь бол яг нөгөө хоолны дэглэм алдахаар ялангуяа сая нөгөө сар шингээд хоолны дэглэм алдагдсан. Тэгээ хоолны дэглэм алдахаар ер нь бол ам нэлээд цангадаг. Тэгээ яг энэ усыг ууж эхэлсэн эхний 2 өдөр бол маш их ам цангаж бүр хил хураашаад байсан. Тэгээ одоо яг 3 хоногийн өмнөөс л ерөөсөө ам цангах мэдрэмж арилсан байна. За дээр нойр маш сайн хурж байна. Би их сайн амарч байна гэж бодож байна. За ер нь бол сахартай ууны үед байнга утган хаталттай байдаг. Тэгээд энэ усыг ууснаар бас утган хаталт маань шийдэгдэт байгаа юм болоо гэж бодож байна. За тэгээд би ерөнхийн нэг юм эрчим энерг ирч хүч одоо ороод байгаа юм шиг ийм мэдрэмж бас төрж байна. Сар шинээс хойш нөгөө сахарын эргэлээ маань ихэссэн учраас нэлээ ядраад өдөр тол солидад байсан. Тэгээ яг ууснаас хойш маргааш нөгөөдрөөс нахуулаад нэлээ тийм ирч хүчтэй урам зоригтой юм мэдрэмж төрж байгаа. Бас хоолны дуршил бууруулд юм байна гэж анзаарж байна. Тэгээ ер нь бол энэ усыг нэг 10 хоног хэрхлээд ямар ч хэсэн үр дүн нэлээ гарах юм байна гэж бодож байна.